Айз. Юунаас эхэлж ярих вэ? Манайх гурван хүүхэдтэй. Том хүү маань одоо 45 настай. Хэцүү нартай газар байдаг. Дунд охин маань нөхөртэйгөө айл хаашаанд амьдардаг ухаантай. Уг нь манайх хашаа байшинтай байсан юм л даа. Тэгээд дахин төлөвлөлтөнд орох гээд гэрээ хийчихсэн байсан. Тэгсэн хөрөг маань урьдчилгаан мөнгийг аваад мөрөөдө тоглоомд алдчихж. Тэгээ байр ч үгүй хашаа байшин ч үгүй болсон та. Харин муу бага охин маань л бид хоёрт нэмэр болж байна даа. Ер нь хүн ядарч явах үедээ би ядарч байна гэдээ оржоод байх юм бол бурхан хүртэл туслахаа больчихдог юм билээ. Үргэлжилэлийг Оригоос.